Удмын бариач Батбаярт одоо би 5 хоног бариулаад, бомб тавиулаад ингээд одоо бүх би их сайхан боллоо. Хөл их муу байсан, одоо хөл бас их сайн боллоо. Энэ хоёр дүүдээ баярлалаа. Би Хөвсгөл аймгийн Баянзүрхээс ирсэн Андрей гэж хүн байна. Хүзүү хөс нь даралтагт нь янз янзын л асуудал байсан. Ер нь хөлний бол их асуудалтай. Тэгээд нуруу хөшдөг юм байсан. Одоо тэгээд сайхан л боллоо, ямар ч байсан одоо их гоё боллоо. Миний хувьч боломжийн, тэгээ ер нь олгоч боломжийн газар байл гэж бодож ирсэн би бол анх. Одоо бол их гоё болсон. Ер нь бие хөнгөрөөд, бүхий хөнгөрөөд их гоё л болдог юм байна. Үнэхээр одоо их баярлалаа. Тэгээд олоход амархан газар юм, автобусын буудалд ойрхон ер нь тон чухал газар байна. Энд одоо баярлсандаа баяртай байна. Хоёр дүүгийнхээ ажилд амжилт, амьдралд нь сайн сайхан хүсье. Урт насалж удаан жаргаарай.